sabanudan Orunda cid olsan Oman derrekin Zengheri kanlemin Oyan dallanda Şütten beşirepsen Baydırgin kollayha Törsün düdeko Oralla hangaygas ondaragı ektede Barga harga tay Çakha temin kallaka Orgasa şoğuyin Çetsigin deverde Qalır tonlaq Çakha temin kallaka Balganda arşan dolagte Atıktan ayırsan kimsin tükülde Ağırmanlıyın tengeri eşteydi Erven dölgün hın Çakha temin kallakı Sağamongon Haylağı harigatay Satsli suşik Dallağı barigatay Tutay tutay khan Hongorun otu gimin Zorin egşegite Çakha temin kallakı Дуучин баян мандах дуулах хөслөлтөд хөтлөгдөн улсын ардын дуучгийн чуулганд орохдоо ардын жүжигчин төмөн нэмэрл улсын гавьяа жүжигчин банзрагч дуучин адар сүрэн нараар дуулах эрдэм заалгаж эхэлжээ. Ялангуяа ард түмний хайртай дуучин адар сүрэнгийн торгон шавин уулж үерхэж нөхөрлөж уран бүтээлээ хамтран тойрогж өгчээ. Өдгөөч багшийнхаа дуулж нэрдэлсэн дуунуудыг залгамжлан дуулж сонсогч олондоо хүргэсээр явна. Тиймээс баян мандахын нэр дуучин адар сүрэнгийн нэртэй холбоотой юм тийм аа. Би энэ хүүхд тахуу цагаас л сургуулийн наснаас одоо бага ангиас ахуулаад дуул чуурдаж одоо энэ 60 70 оны одоо гайхамшигтай хавэслэг нэрт дуучдын дууг сонсч өдөө хонь хургах мал харилж одоо мал морин дэл дээрээс ч явах та өдөөгийн сайхан сэлгэр талд дуулж урж явлаа. Алдар дуучин одоо ардын жишээнд хөнгөн дэмрэлгэ орсоо банзарч одоо тэдний дуунуудыг дуулж сонсч 71 оноос хойш алдар дуучин алдарсран багшийн дуулдаг малчинаараа тороойн дөрвөн улирлын өнг зэрэг дуунуудыг дуулж ер нь дуучин болох тийм хүсэлмөрөөсөлтэй бол дуучин болсон. Oh.
түнд мен дамжуулаарай. Амгын сэрүүн саяхчи, хайртай түнд мен дамжуулаарай. 77 оноос алдар дуучин адрасрын багш багштай танилцсаж адрасрын багшийн шат болсон. Манай ээж аав маань урлагийн хүмүүсүүд аав маань зураач ээж сайхан толдох хөгжимтдэг цэцэрлэгийн сургууль хүмүүс болох багшоо. Монгол улсын солийн тэргүй Монгол улсын тэргүүний уран сайхан цолтой манай ээж. Одоо энд ирдсэн байгаа миний тогтолтод оролцсон. Би 1987-оос 90 оны ихэнх хүртэл улсын ардын дуучин чулуу хатархан залууч чадрт дуучнаар ажиллаж исэн. Одоо чөлөөт уран бүтээлчээр ажиллаж байна. Нодлын одоо адрасрын багшийн тоглолт бүх өргөнд болсон төмөрлөг чуулгын дуучин солины төгөний ажилтан Батчаргалын зохион байгуулсан Тэнгэрлэг дуучны Мөнхөд ихсэхлэх дуунууд гэсэн сайхан тоглолтыг зохион байгуулж тэнд олон сайхан уран бүтээлчтэй адрасрын багшийн дуулдаг дуунуудаас тулсан. Тэгэхээр адрасрын багш бол ямар хэмжээний хэр зэргийн дуучин бэ гэдг нь тэн дээр харагдсан. Ард тум маш их өндөр сэтгэлтэй хүлээж авсан. Ард тум өнгөрийн адасрын багшиг мартаг хүн байна. Дууг нь дандаа хүсэж мөрөөж сонсохыг хүсдэг. Одоо ч гэсэн адасрын багш бол дуунууд нь дуулагцаар л байна. Төвхөн сэтгэл хөдлөд маш их баярлж байна. Энэ сар шиний маань энэ сайхан бэлдэн бүтээ найр наадманд Ол сурны маань энэ сайхан алдар цуутай дуучид сумны маань удирдлагууд манай ах дүү төрөл садангуудын ирж энг сайхан шинжиж байгаа маань миний буйнд малгүй маань ишиг гэж дотроон залбирч байна. Тэгээд ахна одоо сэтгэл хөдлөлөд үгч хэлж чадахгүй байна. Та бүхэндээ лалала Том их баярлаа. За ингээд найр наадман хууран үржүүлсгэ. Агаар хам тэнгэр минь найрын дунгуулаач. Аллаг хам цэцгүүд маань айнчун тансаг байг. Алтан хам нарныха айн мен туян Ач тайхан ээж тэгэ амар түшин сой Алиман хан сарны дормон бишүүдэр бууч Аршан хан хурин дэч мүнхин тунсаг байг Аршан хан дусал түнд чамай харж байсад Амраг хан чам тайга амар түшин сой Хангын үнрийг бас сэргэн сэнгнүүлж байг Анхилхан талыха үнрийг шингэсэн Айлахан хүүтэгэ амар түшин сүй Айсин сай хүрин дүхэлх цурай туч Айлан хан хангенан хан найру дурсаж байг Азтай хан чаргала хурдан дулцгасар Альчалгүй тэг ширэд
амар түшин зүй аз тайхан чаргала хурдан дулцгасар айчадгүй тэгшээрэд амар түшин зүй юу айрмд цэргийн алуу хаагч цэрэг байхдаа л шүлэг оролдож эхэлсэн. Тэгээд нэлээд сайн моо нийсэн одоо баг нэг ном болчих шүлгүүдтэй. Аа 90 оноос ая оролдож ая зохиож эхэлсэн. Ингээд төрүүлсэн ээждээ болон эмээ ээждээ зориулсан дуу хийж дуулсан байгаа. Энэ маань аудио хуурцганд дуулгадаад ард түмэнд төрсэн байгаа. Монгол Ариадыг Алтан Мондонд мөн өшөө нэлээ хитэн дуунд ая хийж дуулсан байгаа. Ингээд мөн 2-3 жилийн өмнөөс 5-6 дуунд ая хийж их нэртэй зориулсан дуу хийсэн байгаа. А бусад уран бүтээлчдийн хоолонд таарсан ая дуу хийж ая оруулж дуушд өгсөн байгаа. Ингээд удахгүй тэд нэр дуулагдах баха. Шуин цэцэгэндэ вэрдэ
дотор тунгалах цохот имин голлах ам болгондо аршан булаг тэ алгтан найгсан жимсин түгүлдэ агамандлын тэнгэри эч тэйдэ арвин дөлгөн хон цохо дэмин голлого агамонгон хайлаг харигатэ Цацлын сүүшиг далалах боригодай Тултай дутай хан хонгор нутаг имен Цурин эгшигдэ цохот имен голлаху Миний уран бүтээлийн дөрөвд тайлан тогтолт одоо энэ 10 дугаар сарын 23-ны 16 цагт Монголын өдөрчний эвлэлийн соёлын төв ордонд болно. Энд шинэлэг дуунууд, ардын дуу, зохиолын дуунууд болгоно. Энд миний тогтолтод улсын гавьчийн төвчин төгс, зохны гавьт Батсүх, дуучин Сэрчмаа, соёлын тэргүүний ажилтан Амглан, Жамин Сүрэн, Эрдэн Цэцэг, ардын уран зохиол төрийн шагналт нэрт яруу наригч Шарвин Сөрөнжив яруу наригч Сэндийн Чимэд Торж гүр газар нар оролцоно. Ингээд адра багшийнхаан дуулдаг ард түмэнд хийт болсон сэтгэл зүрхэн тоногсон дуунуудаас өөрийнхөө тоглолтод нилээдэг дуулна. Ингээд миний тоглолтыг хүрэлцэн ирж үзээрэй. Өөрөөс тоглолт амьд тоглолт болно гэж хэлмээр. Харацэнэ хэхо Хоцэгдэж тоглоо хойхан дохо Хорхон төрсэн бүсбэнэ хэхо Хумскоро дохоод хорвэндэ хэхо Бургаса шуғын майгадал хэхо Болчимор жирэгэ сонихан Байгама эчим бүсгүй нэхо Потомла гичигдээд хорвий нэхо Хүгжи цармин улам дэн Oh